Сайн бацаа нар хүмүүс үзэгчтэй эгэллээч нэг сэдвэр хэлцэл өнөөдрийн дугаараа үзэгчтэй аханд хүрэхэд бэлэн болсон байна. Бид өнөөдөр Улаанбаатар хотын бүсчилсэн хөгжлийн форум болохтой холбоотойгоор Улаанбаатар хотын орон сууцчлах бодлого за ямар шатндаа ямар зохион байгуулалтаар ямар ажлууд хийхдэр төлөвлөж байгаа гэдэг сэдвэрээр нь ярилцах болно. Тэгээд юуны юм та бүрэнд студиэд ирсэн зочдоо танилцуулж байна. Миний баруун гарт талаас нийслэлийн орон сууц санхүүжлийн корпорацийн гүйцэтгэх захирал Говьсайхан, за мөн нийслэлийн засгийн даргын оролцогч Номин Чимэг, за мөн Улаанбаатар хотын гэр хорооллыг хөгжүүлэх хөрөнгө оруулалтыг дэмжих хөтөлбөрийн зохицуулагч Авирмит, за мөн Улаанбаатар хотын орон сууцны бодлогын газрын дарга Ганхуу нарын хүмүүс ирсэн байна. Та бүхэндээ өнөөдөр мэдрэгээ. За тэгэхээр форум болохтой холбоотойгоор ерхий мэдээлүүд бас олон нийтэд бас хүрээд явж байгаа. За энэ хүрээнд олон нийтийн хамгийн их сонирхож байгаа зүйл бол ер нь хотын хөгжлийн гол одоо юу гэдгийг цөмн энэ орон сууцны зөв зохион байгуулалт цаашдаа ямар төлөвлөлтийг барих вэ гэдэг асуулт байгаад шүү байгаа. Нэг илүү сонирхоод байна. Тэгэхээр энэ ажил одоо ямар хүрээнд яаж эхэлж байгаа гэдэг эндээс эхэлчихв. Одоо маргааш буюу 3 сарын 14-нд Улаанбаатар хотын бүсчилсэн хөгжлийн форум болох гэж байна. Одоо энэ улсын хүн амын 50% амьдарч байгаа энэ газар нутгата байгаа бид нар Улаанбаатар хот цаашаа яаж өөрөө хөгжих юм, ямар зохион байгуулалттай иргэдийнхаа одоо таатай ийм сайхан хот болж чадах юм гэдгийг бол мэдээж бүгд бол асуух асуулт бол байгаа тийм. Тэгэхээр энэний л нэг хүрээнд бид нар хэдийгээр яг одоо бүс нутгатаага яаж хамтран ажиллах гэдэг одоо point гэдэг юм уу тэр агуулга руу төдийлөн бас шууд холбогдохгүй ч гэсэн Улаанбаатарын хотынхаа иргэдийн хувьд бид нар хот маань цаашаа яаж хөгжих юм боيو. Хөгжлийн төлөвлөлтөн дээр бид одоо хотод тулгамдж байгаа одоо хоёр том асуудлын болвол агаар орчны бохирдол болон төвчрлийн асуудал байгаа. За ингээд мэдээж суур одоо нийгмийн хүртэмжийн үйлчлэгийг сайжруулах иргэдийн аюулгүй таатай орчныг үүсгэх гэдэг угаасаа бидний одоо хотын маань хүлээсэн үүрэг байгаа. Энийг хангахын тулд бид нар юу төлөвлөж байна гэдгийн цөм нь бол бидний одоо ярилцах орон сууцчлах бодлого. Үүнийгээ бид яг одоо Улаанбаатар хот шинэ Улаанбаатар хотыг бүтээн байгуулахын тулд юун дээр анхаарч ажиллаж байна? Ямар шинэ төслүүдийг хэрэгжүүлэх чинь гэдэг энэ асуудал бол маргаашийн форум дээрээ бас олон нийтийн оролцоотойгоор хувийн хөвшил, эрдэмтэд, олон улсын байгууллагатайгаа хамтарч ярилцаад санал бодлын солилцоо гэсэн юм зорилготой байгаа. Тэгэхээр яг энэ сэдвийг ярихын тулд эхлээд өмнө хэрэгжүүлсэн хөтөлбөрүүд маань хэр амжилттай болсон юм? Одоо үргэлжлүүлж байгаа ямар ямар хөтөлбөрүүд байна гэдэг мэдээллийг бас өгөөд явуулаас. Нэг авирмэд та ярих бах тэ. Тэгээд ер нь бол 2016 онд энэ Улаанбаатар хотын хөгжлийн үеийн төлөвлөгөө нэг тодтол 20 оны хүртэл төлөвлөлт 30 оны хөгжлөх мөслийн хамтлагын бичиг баримт дээр Улаанбаатар хот бол 6 дэд төвтэй байна. За дээрэс нь нэг төвт хотоос олон төвт хот буюу одоо өнөөдөр бид нар Улаанбаатарын скватерийн талбайгаар тороод төр зөвлөгөөний бүх байгууллагууд, бүх бизнесийн байгууллагууд, бүх соёл одоо сургуулиуд, ихтэй сургуулиуд байгаа. Энэ төвлөрлийг задлая гэж 6 дэд төвтэй байхаар ингээд томьёолсон байгаа. Тэгэхээр ер нь бол яг таны асуудаг энэ хөтөлбөр бол эхний хөтөлбөр бол ингэж батлагдчихжээ. Дараа нь нөгөө гэр хорооллын дахин төлөвлөлт, за дээрэс нь энэ дэд төвүүдийн бүтээн байгуулалтууд эхэлсэн байгаа. Тэгэхээр одоогийн байдлаар энэ 6 дэд төвдөр бол 2 дэд төв бол бүтээн байгуулалт бүрэн дууссан байна. Өөрөлдөвл дахин төлөвлөлтийн хүрээнд явж байхад бас нөгөө дулааны их үүсвэр, захилгааны их үүсвэрийн дутагдалтай талууд байсан бол одоо баян хөшүүд дэд төв, цэлэв дэд төвдэр энэ инженерийн дэд үтцсийн хангамж хүртээн зол байна. Өөрөлдөвл сэлэв дэд төвдөр 12 мянган айлын орон сууц барих одоо инженерийн дэд үтц нь бэлэн болчлоо. Тэгэхээр бид нар одоо энэ гэр хорооллыг хөгжүүлэх асуудлууд энэ бүрчилсэн хөгжлийн бас нэг гол тулгуур болчиход. Өөрөлдөвл нэг төв дотоос олон төвд болох энэ зорилго дээр одоо байгаа энэ төвдөө төвлөрсөн энэ төвлөлөө задлахын тулд дэд төвүүдэд ашиглаж тэн дээр эдийн засгийн таталцал, бизнесийн таатай орчин тэнд амьдарч байгаа хүмүүс бүх нийгмийн эдийн засгийнхаа хэрэгцээг хангадаг тэр одоо төлөвлөлүүдөө бий болгоё. Тэгэхээр одоогийн байдлаар бол бид нар жишээ нь ихтэй сургуулиудыг яаж дэд төв рүү одоо дүүлэх вэ? Тэгэхээр энэ нөгөө бидний төвлөртэй холбоотойгоор төгжрлийн асуудал яригдчихж байгаа. Тэгэхээр бид нар энэ инженерийн дэд хангамжаа ашиглаад 12 мянган айлын орон сууц сэлэв дэд төвдөр баян хөшүүд дэд төвдөр бол 8 мянган айлын орон сууц барих инженерийн дэд үтс бий болчихсон байгаа. Тэгэхээр одоо эхний ээлжинд энэ бүрчилсэн бодлогын хамгийн ихний тулгуур асуудал бол гэр хорол учраас гэр хорол дээр энэ дэд үтцээ ашиглаад яаж орон сууц барих вэ гэдэг асуудал байна. Орон сууц санхүүжлэлтийн корпорацийн зүгээс өнгөрсөн хугацаанд ингээд одоо жилд ашиглалтанд орж байгаа байрнуудтай холбоотойгоо за мөн нөгөө талдаа ирээдүйд баригдах байруудыг яаж төлөвлөж байгаа юм? За
Улаанбаатар хотын хотын хөгжлийн ерөнхий төлөвлөгөө бол аливаа хотын гол хөгжлийн үндсэн цөм байдаг. Түүн сая авирмит даргын хилдгэр Улаанбаатар хотод одоо 6 дэд төвийг одоо байгуулснаар 6 дэд төв дээр инженерийн дэд үүсгийн байгууламжуудыг одоо байгуулъя гэдэг ингээд зориод ажиллаж байгаа. Тэгээ одоо дэд төвд манд бий болсон. Тийм учраас бид энэ дэд төвийн хөгжүүлэлтийг одоо цаашдаа ямар байдлаар хийх вэ? Гэхдээ энэ 6 дэд төв маань бас онцлогдоо яг Улаанбаатар хотын агаарын бохирдол хөрсний бохирдлын цөм болсон энэ гэр хорооллын дунд одоо байршил нь төлөвлөгдсөн байгаа. Тийм учраас бид эхний ээлжинд дэд төвөд төвшүүлсэн орон сууцчлах төслийг бас өднөр хийя ингэж байна. Тэгээ өнгөрсөн хугацаанд энэ гэр хорооллыг дахин төлөвлөх төсөл маань 2013 оноос эхлээд явсан. Одоогийн байдлаар ингээд нэг 10 жилийн дараа бид нар бас өмнө хийсэн ажил дээр дүнэлт ихлээр хэрэгжилт маань бас нэг 10 хэдэн хувьтай бас хангалтгүй явж байна. Тийм учраас бид цаашдаа энэ маягаараа үргэлжлүүлвэл бид гэр хорооллыг орон сууцчлах энэ ажил маань маш удаашралтай байх хэрэг. Тийм учраас бид энэ дэд төвүүд төр эрчимтэйгэр дээрэс нь бас төлөвлөлтөөр энэ гэр хорооллыг одоо орон сууцчлах ажлыг зохион байгуулъя гэж байгаа. Ингээд энэ дэд төвүүдийн хувьд бол хоёр дэд төв одоо сэлб дэд төв, баян хөшүү дэд төвийн одоо инженерийн дэд үтсийн бүтээн байгуулалтын ажил 100% дууссан. Тийм учраас бид энэ дэд төвөө одоо ингээд төлөвлөлтгүйгээр одоо өмнөх маягаараа явах юм бол ингээд техникийн нөхцлүүдэд аж ахуй нэгжүүдэд хувааж өгөөд дахиад нөгөө төлөвлөлтгүй хороолох хотгнууд одоо бий болох энэ нөхцөл байдал үүснэ. Тийм учраас бид сэлб дэд төв дээр 158,000 га дээр төлөвлөлт хийж байгаа. Энэ болохоор яг одоо энэ дэд төвийн хэрэнд хичнээн орон сууц баригдахгүй 12,000 айлын орон сууц баригдахаар байна. Нэгтрлийг нэг 60% тагаар 40% ногоон байгууламж нийтийн эзэмшлийн талбай хий. Дээрэс нь энд одоо төрийн үйлчлэгээ үзүүлдэг байгууллагуудыг одоо давхар төлөвлөж өгье. Дээрэс нь одоо цэцэрлэг сургуулийн үр дэмжиг одоо хангалттай стандартын дагуу норм төрмийн дагуу тавьж өгье. Дээрэс нь ажлын байрыг бас одоо бий болгоё гэсэн ийм зорилтуудыг тавьж байгаа. Баян хөшүүд дэд төв дээр мөн адил 162 га дээр төлөвлөлт хийж энэ олон улсад бас одоо ногоон орон сууцны технологи байгаль орчин дээлтэй эрчим хүчний хэмжээтэй энэ ногоон технологиг бас одоо баян хөшүүд дэд төв өөрөө ногоон орон сууцны төслүүдийг хэрэгжүүлэхээр эхнээсээ барилгачтай ажил эхлээд явж байгаа. Энд дээр яг үгдэл дундаа асуултаа асуугаад ингэ дээд явчих тэхөө. Надад нэг ийм санал байна. Өнгөрсөн хугацаанд ч бол орон сууцчлах янз бүрийн үйлшилтэй хөдөлгөөнүүд үр дүндээ хүрсэн гэж нэг хэсэг тайлбарлаж байгаа юм байна. Яг тэр нэг тэдэн мянган айл гэдэг тодорхой тоо заад тэгээд 4-5 мянга гэдэг юм уу 40 мянга хүртэл айл ингээд юм хөдөлгөөнүүдэд зарлаад тэр орон сууцнууд ашиглалтанд орсноо бол орцсон. А гэтэл өнөөдөр дахиад ингэ орон сууцчлуулна гэдэг юм байна. Нөгөө талдаа энэ шилжилт хөдөлгөөнийг улам бүр нэмэгдүүлэх алхам болох юм биш үү? Бид нэр орон сууцчлуулахын тулд хөдөлгөөндөө хязгаарлалт хийхгүй юм уу? Яг тэр өнгөрсөн хугацаанд хөтөлбөрүүд маань үр дүндээ байсан, дэвшүүлсэн зорилтынхаа хүрээнд байшингуудаа барьчихсан тий. Тэр хамгийн том алдаа бол дид бүтцийн асуудал байгаад байдаг тийм үү? Нөгөө бусаа сургууль цэцэрлэгийн үр дэмжийн асуудал байгаад байдаг. Тэр яг энэ дээр нөгөө шилжилт хөдөлгөөнийг хязгаарлах замаар энэ орон сууцчлуулах хөтөлбөрийг ер нь одоо юу гэдэг нь идэвхтэй байх хэрэгтэй гэдэг юм байр суурь яригддаг юм бэл. Энэ дээр та бүхэн маань бас санаа олзооч. За очлоо. Ер нь бол нийслэлийн зүгээс орон сууцдаг иргэдийн орон сууцчлах бодлогыг гаргаад явж байгаа. За энэ бодлогын гол зорилго нь хэм бол мэдээж хамгийн ихэнд инженерийн дэд үтсийн найдвартай хам хүмжийг нэмэгдүүлэх. За төв зориулсан одоо орон сууцны олон төлөлт бүтээгдэхүүнийг бий болгоод за энэ дэ чиглэлсэн одоо хэрэгжиж байгаа төсөл хөтөлбөрүүдээ ха уялдааг сайжруулж хангаад тэгээд Монгол улсын одоо засгийн газраас батлсан урт хугацааны хөтөлбөрийн хэрэгжилтийг хангах гол оршиж байгаа. За энэ хөтөлбөр маань хангагдсанаар нийслэлд амьдарч байгаа иргэд маань өөрөө эрүүл аюулгүй орчинд амьдрах орчин нөхцөл бүрдүүлэх юм зорилготой. За энэ ажлыг хийхэд бол бид хүн сая гэр хорооллыг хөгжүүлэх Улаанбаатар хотын автоцааны төвчрлийг бууруулах гэр хорооллыг орон сууцчлах тухай хуулийг 2023 оны 12 сарын 15-ны өдөр батлаад одоо энэ хуулийн хэрэгжилтийг хангаад ажиллаж байгаа. За тэгэхээр өмнө тасаа хэлж байгаа өмнө гарч исэн алдаа нь юу исэн бэ гэхээр зөвхөн орон сууц барих нь чухал юм байна гэдэг асуудлыг бид нэр хөндөө явцсан. Тэгэл ерөөсө болсон болоогүй бүгд орон сууц бариад одоо тэрийг тоондоо хүрхий яваад тест орон сууцны тоог бариад яваадсан. Тооны араас үзэлтэй чанар нь хаягдсан гэсэн үг. Тэгэхээр бид нэр цаашдаа энэ чанартай орон сууцчлуулах энэ үйл ажиллагаа хэрэгжүүлье гэж. За энэ дээр одоо түрүү ярьсан энэ хуулийн дээр орсон 60-40 харьцаатай нэгсэндээ ногоон байгууламж иргэдийн эрүүл аюулгүй орчны амьдрах
одоо талбайг нь мэдүүлж байгаа. За дээрэс нь бид нэр дид төвд дээрээ зориулаад ерөөхдөө нам болон дунд давхар амьны орон сууцны оролтуудыг төлөвлөж байгаа. Тэгээд яг төлөвтөр батлагдсан стандартаа бид нэр яг хангаж ажиллаулна гэж. За урд нь бас яг гэр оролт руу чиглэсэн газарчлуулалтын ажлууд бас нэлээ явсан. За энэ дээр бас иргэд маань хохирчулсан талбайгаа төсөл хэрэгжүүлж байгаа ажхуй нэгжүүд маань ч гэсэн бас хохирсан юм алдаа дутагдлууд гарч ирсэн. Тэр бид нэр цаашдаа энэ алдаа гарахгүй байх үднээс эхлээд дид бүтцийн хурд хэмжээг нэмэгдүүлье. Тэрний дараа газраа чөлөөлье. Ингээд төлөвлөлттэй ухаалаг орон сууцаа барья. За энэ орон сууцны хорооллолоо дунд нь бид нар нөө иргэд зориулсан одоо бүх үйлчлэгээ 10-15-аас 20 минутын үйлчлэгийг одоо иргэд маань авах хэвээр. Тэгэхээр энэ рүү чиглэсэн төлөвлөлттэй ийм дотоод орлт одоо бүсүүдийг байгуулъя гэж. Эхний жишг одоо төслүүд маань бол баян уушиг сэлбдэр одоо энэ оноос эхлээд хэрэгжин бид нар 25 он гэхэд бол энэ төслүүдийг дуусгаад үр дүнгуудыг эхнээсээ үзээд эхэлнэ гэсэн үг. За сая батлагдсан хуулийн дээр бас бид нар одоо нэмж газар олохыг бол хоригдсан байгаа. Тэгэхээр бас бодиттойгоор одоо яндангаа буулгаад орон сууцчлуулаад явна гэсэн үг. Төрөний нөгөө яг өөрөө чинь асуулт өгсөн шүү дээ. Орон сууц чинь ингээд баригдаад байгаа нь энэ шилжилт хөдөлгөөнтэй дүүл яаж уялдах юм бэ гэдэг тий. Тэгэхээр яг энэ бол том зургаараа нөгөө манай шин сэргэлтийн бодлого буюу цэгийн газраас гарсан ширэг сэргэлтийн бодлогын хүрээнд хот төгийн тэнцвэрийн тэнцлийн бодлого байгаа. За энийхээс хүрээнд энэ бүсчилсэн хөгжлийн бодлого явж байгаа. Тэгэхээр энэ орон сууцчлах бодлого бол ерөнхийдөө зөвхөн Улаанбаатарт явна гэсэн үг биш. Энэ бол Монгол улс орон даяар хөдөө орон даяар ч гэсэн явагдах ёстой энэ манай өөрийнхөө өөрөө нийгмийн тэр хөтөмжтэй байдал дээр нь ажлын байрны одоо тий үүсэх тэрийг л одоо үүсгэхийн тулд эдийн засгийн таталцлаа үүсгэж бид нар явна гэж байгаа. Бидний одоо яг төвлөрж байгаа юм бол энэ гэр хорооллыг орон сууцчлах ажил. Бид нар 30 жил одоо за гэр хороол бол байсаар ирсэн. Таны хэлж байгаагаар одоо бол нийтдээ манай нийслэл хотод албан ёсны бүртгэлтэй 700 мянган иргэн байна. Улаанбаатар Монгол улсын иргэдийн тал хувь нь. За энийх нь одоо ер нь 49% нь бол Улаанбаатар байгаа иргэдийн 49% нь гэр хороолд байна. Нийтдээ нэг 200 мянган гаруй өрх айл гэр хороолд байна гэсэн үг. За үүнийх нь нэг одоо 55% нь бол ийм амьны орон сууц байшин. За 45% нь бол гэрт байна гэсэн ийм судалгаа байдаг. Тэгээ ингээд бидний одоо сүүлийн жилүүдэд байнгын ярьж байгаа агаар орчны бохирдол яах юм бэ? Утаа яах юм бэ? Хөрсний бохирдол яах юм бэ? За үүнтэйгээ төлрөөд манай хотын төв бүтээн байгуулалтууд зөвхөн хотын төвийн баг тойр их тойрогт л яваад байдаг. Тэр чинээгээрээ одоо тийшээгээ орох те хотын төв рүү орох ингээд хөдөлгөөн бол маш их төвчрдэг. Яваад үзэхээр томоохон төврийн байгууллагууд, их сургуулиуд, за чанартай гэгдэж байгаа улсын тий улсын ерөнхий боловсролын сургуулиуд дээр бүгдээрээ энд төвлөрсөн байгаа. Тэгэхээр энэ маань өөрөө Улаанбаатар хот маань өөрөө хүртээмжтэй хот байж чадахгүй байх гэдэг рүү явж байгаа. Тэгэхээр энийг бид нар яаж задлах юм бэ? Тэгээ цөм нь бол орон сууцчлах бодлого байгаа. Тэгэхээр бидний хувьд бол одоогийн байгаа нөгөө гэр хорооллоо орон сууцчлах бодлогыг хийн. За энэ дээрээ бид нар нөгөө шилжилт хөдөлгөөн одоо энэ дээр ямар бодлого байж чахаар зөвхөн тэр одоо газар чөлөөлтөнд өртөж байгаа айл өрхүүдээ одоо барьж байгаа тэр сэлбэтэд төвдөр баян хүмүүсийн төвдөр барьж байгаа орон сууцтай орно. Тэгэхээр нөгөө өөрийнх нь газрыг одоо өмч хөрөнгийг нь орон сууцаар ерөнхийдөө солих энэ хөтөлбөр яхаа. Тэгэхээр одоо нөгөө ипотекийн зээл мэлгээд янз бүрийн бодлогод орон сууцчлал дээр явсан. Тэгэхээр энэ дээр нөгөө судалгаа хийгээд үзэхээр ийм байлээ. Ипотекийн зээлийг хэн авч ийн нөгөө байшинтай хүн нь байшин руугаа ороод байна уу? Гэр хорооллоос үнэхээр орон байргүй хүн нь орон сууцгүй хүн нь орон сууцанд ороод байна уу гэдэг судалгаа гарсан байна. Тэгэхээр яхаа угаасаа энэ бол бүгд нөгөө 100% шууд гэр хорооллоос орон сууц руу гэсэн бол бодлого явахгүй тайлхамжтай энэ нөгөө affordable буюу орлогод нийцсэн байж байгаа орлоготой болохоор тэрийгэ томсгоод гээд байшин орон сууцаас байшин орон сууц руу явж байгаа хөдөлгөөн их гэхдээ яг уу судалгаагаар энэ ипотекийн зээлийн хүртээмжийг одоо 1% нэмэхэд юу н гэр хорооллоос орон сууц руу орох бас магадлал нь 0.3% ихсэж гин гэдэг ийм нэг ийм судалгаа авсан байл. Яг одоо эдийн засгийн аргачлалаараа. Бидний бодлого бол энэ ипотекийн бодлогоос одоо илүү хүртээмжтэй шууд гэр хороол байгаа иргэдийг л орон сууцчлуулъя. Энэ маань нөгөө одоо шууд үр дүн нь бол илүү өсөхгүй тийм үү? Үндсэндээ байрх байшингийн солилцоо өөрчлөлт хийж байгаа юм. Тий. Тэгэхээр энд бол бидний одоо нөгөө 12 мянган айл орон сууц эхний ээлжинд нэг 2200 орчим нэгж талбарыг бол чөлөөлөөд за 12 мянган айл орон сууц орлоо. Тэгээд иргэн тойрныхан дахиад гэр хороол байгаа иргэдийгэ орон сууцанд оруулна гэсэн үг. Тэгэхээр шууд л нөгөө гэр хорооллын дамжирж байгаа иргэд маань яндангаа буугаад орон сууц руу орох гэсэн энэ шууд корреляцтай л ийм бодлого хэрэгжүүлэх гэсэн бодлого. Тэр дид төвүүдийн тусламжтайгаар нэгтршил тодорхой хэмжээний сэрнэ.
өөрөлдөлд аа бүс рүү ирэх баг их баг тойрог руу одоо юу гэдэг нь тодорхой чиглэж байгаа урсгал маань буцаагаад гадагшаа болно гэдэг энэ бол таатай мэдээ сонсогдож байгаа. А гэтэл нөгөө дид төвд рүү хүрэлцэх нөгөө дулаан хангамж бусад нүг инженерийн шинэ байгууламжуудаа бид нэр их усрээс нь ер нь хэр баталгаатаар хангаж чадах вэ гэдэг асуулт маш чухал явагдаг л да. Тийм тэгэхээр одоо дид төвд төр инженерийн хангамж үртэй юмж байна гэдэг асуулт яаж. А баян шүү дид төвд төр бол одоо төлөсөн шугамд холбоо 44 гкал цагийн дулааны тэнгийн нөхцөл байна. 8000 айлын орон сууц байх. Одоо нөөцөл байна гэж. А сэлэв дид төвд төр бол 28 мегаватын бие даасан одоо нөгөө станц ажиллаж байгаа. Тэгэхээр тэндээс бол ихний ээлжинд 5000 айлынхаа дулаан аав нь одоо дамд ажилт дид төвд 63 мегаватын дулааны станц ажиллана эхэлж байна. Тэгэхээр ерөнхийдөө бол энэ чиглэлдээ бол төвөөс хамаарахгүйгээр бие даасан шийдлээр дулааныхаа хангамжийг одоо сэлэв дид төвд тэрнийг дагсан дамд ажилт дид төв за мөн дэмжин мэд дид төвдөр одоо энэ оргил ачааллын үед ажиллах энэ газар ажиллах 93 мегаватын дулааны станц зураг дуусчих. Энэ хэрэг санхүүжилтийн шийдэгдвэл ерөнхийдөө энэ хангай хороолоос чаашаа дамд ажилт дид төв хүртэлх дэмжин мянган оруулаад 1800 айл оруулаад энэ чиглэлд бол ерөөсө дулаан хангамжийн хувьд бол төвийн их усрээс хамаарахгүйгээр бид дасын их усрыг шийдэгцэж байгаа учраас бид нар энэ төлөвлөлтийг яриад байгаа. Дээрээс нь одоо цэвэрлэх байгууламж шинээр ашиглалтанд орж байна. Дээрээс нь манай төслийн хүрээнд төв цэвэрлэх байгууламжн дээр одоо хөрөнгө оруулалт хийгээд төв зөв байгууламжийн одоо ашиглаж байгаа байгууламжийн дугуй резервуарыг шинжилсэн 80 онд анхны шүүлтүүр хийдэг. Дээрээс нь аэро танкер бусад засварыг хийсэн. Дээрээс нь ус өвгийн өдөртөх газар дээр скада систем буюу одоо ус өвгийн өдөртөх газар скада системээр одоо энэ нөгөө замын хөдөлгөөний хөдөлгөөний төв гэдэг шиг ухаалаг системээр 43 км-ийн кабель шугам татаад бүгдийг нь холбовцсон. Одоо тэр компьютераар хэрэглээг хянадаг болсон. А дээрээс манай дид төвдөр баригдж байгаа бүх энэ цэвэр бохирсан систем энэ ухаалаг системд холбогдсон. Тэгэхээр бид нар бол ерөөсөө одоо бид нарт нэг л асуудал байгаа захиргааны хангамжийн асуудал байгаа. Мэдээж энийг төрши энэ явцтай шийдчихвэл цэвэр усны хувьд бид нар бас энэ 100 хойдын усан цангаас талах чигтэн хүртэл 12 км цэвэр усны шугам энэ жил ашиглалтанд орно. Тэгэхээр энэс хойш гэр орвол цэвэр усны асуудалгүй шинэ хоёр дахь одоо цэвэрлэх байгууламж 25 онд орчих юм бол дахиад цэвэрлэх бохирын асуудалгүй болчихно. Дулааны асуудал бүхээр энэ шийдлүүд нь бид нар хийчихэж байгаа учраас бид нар одоо энэ айлын орон сууц байгаа. Дээрээс нь яагаад хувийн хөвчлүүд энэ гэр оролт ирж хөрөнгө оруулалт хийхгүй байна аа. Тэд нар нэг л зүйлээс айж байгаа. Бид нар барьцлаа. Барьсны дараа хэн авах юм бэ? Сайн нэм жим дарга ярьдаг энэ ипотекийн буюу бусад энэ хөшүүрэгтэй санхүүгийн механизмуудыг бид нар энэ гэр оролт руу татаж авчиад сая батлагдсан тэр төгжрлийг бууруулах гэр оролт орон сууц хүмүүс дээр яг л энэ гэр оролт одоо дид төвүүдээр баригдах юм бол материалын үнийг бууруулж байгаа. Гайлны үүсч чөлөөлж байгаа. Энэ юу гэхээр нөгөө тэнд баригдах орон сууцны үнийг буулгахснаар нөгөө орлого багтаа ирдмээр тэр орон сууц руу орох үд хаалга нээж өгч байгаа гэсэн. Тэгэхээр бидний хувьд бол одоо энэ гэр хороолт чинь маш олон орлогын шаталтай хүмүүс бай. А зарим нь болохоор бид нар одоо хашаандаа сайхан амьдраач гэдэг юм уу. Тэгэхээр тэр хүмүүсийн одоо чи нэг айлт дэл бүтэд татхад зардал нь 15-20 сая төгрөг гарч байгаа. Өөрөөр бүх төрлийн цэвэр бохирцтой татаад холбох нь. Дээрээс нь нөгөө тухайн амьдарч байгаа айлын орон сууц нь дулааны алдагдлгүй байх хэвээр. Тэгэхээр бид нар одоо энийг ярьж байгаа яг орлого нийц ногоон орон сууц гэж байгаа нь одоо энэ баян хөшүүдийн төвдөр баригдсан цаашдаа дид төвүүдээр баригдах энэ одоо ихний хэлсэн баян хөшүүдийн төвдөр 220 айлын орон сууц энэ 6 сард ашиглалтанд орж байна. Яагаад орлого нийц ногоон орон сууц гэхээр ер нь бол эрчим хүчний эмнэлттэй дулааны алдагдлыг багтаа өөрөөрлөл жилд өрхийн нэг хэрэгэлдэг дулааны эрчим хүч бол нэг өрхөд бол нэг 400-аас 500 кВт цаг байгаа. Энийг 300-аас доош оруулж ирэхгүй юу? Нөгөө нарны эрчим хүч, салхины эрчим хүчээр энэ орон сууц хэм ашиглалтын зардлыг хямдруулж байгаа. Мэдээж тэнд гэр хорол орон сууц барьхлаар нөгөө иргэдийн маань ашиглалтын зардал нэмэгдэнэ. Жишээ нь яг хашаандаа татах юм бол нэг дунджаар бидний тооцоогоор 200-240 мянган төгрөгийн сар болгоно нэмэлт зардал гарч байгаа. Тэгэхээр гэр оролт ингээд орон сууцчлуулахдаа нөгөө талдаа иргэдийнхээ орлогод нөлөөлцөхгүйгээр тэр буцаад тэнд хэвээ амьдрах орлогын их усрыг нэмэгдүүлэх учраас зайлшгүй ажлын байр гэдэг юм гарч ирж байгаа. Тэг энэ дөр зүр нэг зүйлийг та бүхэн манаас бүгдээрээс тодтож өгөөрэй.
За сая та хэдийн юм ярианаас орон нийслэл орон сууц санхүүжилтийн корпорациас магадгүй ипотекийн зээлийг зөвхөн гэр орлын бүсэд одоо нэвтрүүлнэ гэж ойлгохдоор яриа гарч ирээд шүү дээ. Эндээс чийдвэл магадгүй тэр хавьд ингээд одоо байрхуулж авах юм бол тэр одоо хөнгөлтөө өнөр авах боломж нь олгогдно ч гэдэг юм уу. Ийм зүйл байна гэсэн үг үү? За ипотекийн өнгөрсөн хугацаанд хийсэн одоо эрэгтэй төгсөж байгаа ипотекийн зээлийн маань бас одоо иргэдийн авч байгаа хэрцэг түрүү намжимт арга ирсэн. Одоо нийт зээлэнд хамрагдж байгаа нийт иргэдийн нэг 50 орчим хувь гэр орлоос 50 орчим хувь орон сууцнд байгаа иргэдээс. Тэгээд үндсэн гэр орлоос байгаа иргэд яагаад энэ ипотекийн зээлийн нөхцөл шаардлагыг хангахгүй байна гэдээ судлаад үзэхлээр нэг 65 орчим хувь нэг уурчлага 30% шаардлагыг хангадаг. Арилжааны банкны шаардлага одоо барьцаа үл хөдлөлгөрөнгийн шаардлагыг хангадаг. Тийм энэ шаардлагуудын улмаас тухайн иргэд мөн орон сууцны ипотекийн зээлийн хүү хэдий буусан ч гэсэн хамрагдах боломж нөгдөлцөө. Яг одоо өнөөдөр авж байгаа орлогын их үсрэн нь бол одоо үүнд хүрдгүү. Тийм учраас бид одоо энэ гэр оролт байгаа иргэдийг яаж төлөх вэ? Тухайн байршил дээр нь амьдрах орчин нөхцөл амьдралын чанарыг нь яаж сайжруулах вэ гэдэг асуудал дээр энэ дэдүүдийг төшөглсөн гэр орлог орон сууцчлагын төсөл хөтөлбөрийг эрчимтэй явуул гэж байгаа. Ингээд тухайн иргэн газар орон сууцаар солиод тухайн байршил дээр баригдах орон сууцанд орох хүртэл хугацаанд төрөөсийн төлбөрийг нь төрөөс өгч ёо, нийслээс өгч ёо. Одоо тухайлбал баяу шүү сэлб дэдүүийн хүрээнд иргэн газраа өгөө тухайн байршил дээр баригдах орон сууцны 2 жилийн хугацаатай хүлээгээд 2 жилийн хугацаанд зах зээл дээрээс өөрөө төрөөсийн байранд амьдраад тэр төрөөсийн төлбөрийг нь иргэнд олгоё. Тэгээд газрынхаа үнэнд орон сууц тогрсон үнэлгээтэй орон сууц аваад орон сууцанд орох мөн одоо бэлэн мөнгөөр орон сууц худалдаалж болох мөн 3 дахь хэлбэр нь газрыг орон сууцаар солино, төрөөсийн орон сууцаар солино, бэлэн мөнгөөр солино гэсэн ийм 3 хэлбрээр орон сууцанд орох ийм нөхцөл болцоо бүрдэг юм. Ер нь тухайн иргэн тухайн байршил дээрээ амьдрах орчин нөхцөлөө яаж сайжруулах гэдэг тал дээр л нийслэл илүү анхаарч байгаа гэсэн. Энд дээр ч нэг хамгийн чухал асуудал нь иргэд маань нэг үнэлгээ гэдэг асуудал дээр л ерөнхийдөө хамгийн их төртөгөө санал зөвлөлдөг. Энийг яаж зохицуулъя гэсэн бодолтой. Ер нь үнэлгээг бид нар юугаар хэмжиж явж байгаа? Та нар бүгд энэ дээр бас мэдээлэл өгч. За, иргэдийг газрыг нь бол засгийн газраас баталсан жишг үнээр тооцож чөлөөлж байгаа. За, бид нар эхний ээлжийн сэлб баяа шүү дэд дүүд хав хүрээн дээр тусгай шүүрэлтэй мэрэгжлийн компаниудаар одоо яг зах зээлийнхэн жишг дундаж үнээр нь тооцоолаад үнэлгээг нь хийлгэж байгаа гэсэн үг. Тий. Тэгэхээр одоо иргэний өмчлөлдсөн газрыг газрын тусдын нэг үнэл нь дээр нь байгаа одоо үл хөдлөх хөрөнгө одоо ходог юу гэдэг нь тий хөрөнгө зарцуулсан үнэлгэд хөрөнгүүдийг бүгдийг тооцоод нүгүүр жишг үнээ гаргаад тэгээ газрыг орон сууцаар солих хөтөлбөр хэрэгжүүлэх юм гэсэн үг. Тэгээ бас нэг иргэдээс ирдэг хамгийн түгээмэл асуулт. За, ялангуяа яг энэ чиглэлээр ажиллаж байгаа яг мэржлийн хүмүүс хариуцсан асуудал эрхэлж байгаа албан тушаалтнууд байгаа ч бас асуухан зүйл байна. Тэрний үүхээр тухайн иргэн газрыг зориултын бусаар ашиглаж байгаа нөхцөл тий энэ зориултын бусаар ашиглаж байгаа. Тийм учраас иргэний одоо амьдралынх нь одоо гэдэг амьдрах зорилттой хэлбэрээр нь үнэлж аваад байгаа нь миний эрхийг зөрчөөд байна гэдэг асуулт ирдэг. Магадгүй 0.7-гийн газраа эзэмшиж байгаа хашаанда тий. Гэхдээ тэнцэнэ үйлчлэгний үйл ажиллагаа явуулдаг. Тэр орлогоо тооцоолоод уг нь ингээд одоо юу гэдэг үнэлгээ гаргах гэдэг. Гэтэл хотлохоор үгүй ээ. Та энэ чинь зориулт нь анханасаа өөр зорилттой байгаа учраас тэр зорилт чинь үнэлнэ гэдэг гэдэг. Ийм асуултыг асуудаг л та. Газрын үнэлгээнд дэр бол нэгдүгээрт нөгөө иргэний газар өмчлсөн газар байна уу? Эзэмш эрхтэй газар байна уу гэдэг. Ийм хоёр ялгаанд өмчлсөн газар дээр бол иргэний одоо үйл хөдлөлгөөний тэр үнэлгээний мэдлэгийн байгууллагууд үнэлгээ хийн төрүүлсэн газар дээр нэг үнэлгээ. Дээрэс нь газар дээр нь байгаа үйл хөдлөх хөрөнгө дээр нь үнэлгээ хийн. Мөн одоо гуравт нь нөгөө бизнесийн үйл ажиллагааг үнэлдэг. Тэр үнэлгээ давхар хийгдээд ингээд яваад тухайн газрын нэгцэн нэг үнэлгээ бас эзэмших хэрэгтэй газар дээр бол газрын үнэлгээ нь усаас тогтоосон жишг үнэлгээ байдаг. Тэр үнэлгээгээр явна гэдэг ийм хоёр ялгаатай ойлголт байна. Эзэмших хэрэгтэй байна уу, өмчлөх хэрэгтэй байна уу гэдгийг ялгаа байна. Үхээс ш дээр нь явж байгаа үйл ажиллагаатай холбогдож үнэлгээ бол тэгж явахгүй. Бизнесийн орлогоо гэдэг бас ер нь бол нөгөө орлогцсон заавал нотлогдох ёстой байдаг. Яг нь бид нар ингээд дэд үеийн үрээнд одоо газар чиглэлтэйгээ явж байгаа. Иргэдийн бизнесийн орлого нөгөө тодорхой анхан шатны байгууллагаар нотлогдохгүй байх асуудлууд их гардаг. Тэрээс болж маргаа үүсдэг. Одоо тийм учраас яг нь
Манад өнөөдөр бас энэ бүртгэлийн систем хөгжсөн байгаа. Тэр эрдэмтэн бол тэр олсон орлогын зүйлээ бол нарийн бүртгчүүлж баримтчилж ийж тэрэнд одоо үндсэн баримтаар нотлогдсон орлогуудыг л олох юм. Арга зүй явж байгаа. Хагас л явж байгаа. Одоо чинь бид хэлж байгаа баян шүү сэлбэдэ төвдөр нэг 2500 орчим байлын газар чөлөөлнө гэж. Тэгээд эдгээрийг нэг амьсгалын мэдээж хийх боломжгүй. Хэдийн хугацаанд энэ хугацаа одоо үүд төлөвлөж байгаа. Яг таа. За яг хуу нөгөө хууль маань ерөнхийдөө ерөнхий зарчмыг нь гаргасан хууль маань бол батлагдсан процессыг нь тий. За өнгөрсөн 7 хоногт бол газар чөлөөлтийн журам засгийн газараар батлагдсан байгаа. Тэгэхээр мэдээж энэ дээр бид нар одоо тодорхой болцсон хууль эрхцүү орчны хувьд бол процессо бол хамгийн боломжит байдлаар одоо явуулахар жин. Тэгэхээр мэдээж энэ нөгөө өөрө өмчтэй холбоотой. За мэдээж альч газар чөлөөлтийн ажил бол бас тийм амар ажил байдаггүй. Тэгэхээр аль болох нөгөө процессдоо иргэдийн мэдлэгжүүлэх мэдээллийг нь өгөх эннийхээ үндсэн дээр нь зөв процессор явах гэдэг ийм одоо үе шаттайгаар явна. Эхний ээлжинд бол мэдээж бид нар журам маань одоо албачаад гараад ирэхээр захирамж гарч за тэгвэл мөн түүнийхээ дагуу үнэлгээний компаниудаа одоо сонгон шалгуулт хийсэн байгаа. Тэгэхээр энэ үнэлгээний компаниуд маань ерөнхий зарчмуудаа гаргаад тэгээд юу яхаар байгаа. Одоо үнэлгээнийхээ ажил руу орохоор байгаа. Тэр ажлыг бол нэг сар орчим хугацаанд хийнэ гэсэн ийм төлөвлөгөөтэй явж байна. Үүний дараанаас айл өрхүүдтэйгээ бас зөвшөлдсөхийн ажлууд явна. Энэ дэр бол нөгөө хатуу тогтоох мэдээж боломжгүй. Энэ бол өөрөө бас зөвшөлдсөн механизм байх ёстой учраас аль болох бид нар хууль эрх зүйн орчныг тодорхой олгоод иргэдийнхээ оролцоог хангасан мэдлэгжүүлсэний үндсэн дээр энэ процессыг явуулна гэж төлөвлөж байна. Суурьшлийн бүсийг өргөдөх боломж хэрэг байдгийн бэ өнөөдөр? Маш олон иргэн хатуу өөрөө ингэж бас л ярьж байгаа төвлөрөлттэй байна гэх. Тэгэхээр юу нүр өргөтгөөч юм тэлэх бодлого илүү сайн байх хэвээр. Одоо шин төлөвлөх нэг орон сууцудаа болж өгвөл бид нар гэр хороолол төр биш гэр хороолол орхих чи яагаад тэгэхээр жич бас хашаанда байх сонирхолтой айлууд байгаа. Тэр бүр гээд дахиад ийшээ баруун шиш гэдэг үзүүн чи явуулаач гэдэг хүсэлтүүд ирдэг. Яг энийг хоёр талаас нь харах хэрэгтэй. Нэгдүгээр гэр хороолол бид нар ингээ орхиж болохгүй. Гэр хороолол орхихоор бид нар одоо хавар олоо 3 сар болохоор бас гэж яригдах нь багасчлаа. Мартчихдаг. Гадаа одоо цөмөрөөр харъя те. Цэнхэр тэнгэртэй утаа баг байна. Тэгэл дараа одоо өвөл галгааны үлрэлэхээр оо утаа гэж ингээл хэлдэг. Тэр энийг бол бид нар орхиж болохгүй. Яг л одоо бидний агаар орчны бохирдол эрүүл мэндэд маш их нөлөө үзүүлж байгаа юм бол яалтчгүй гурван том их үүсвэрийнх нь нэг нь бол гэр хорооллоос гарч байгаа асуудал байгаа. Дээр нь хөрсний бохирдол бол нэгэн асуудал таа. Тэгэхээр бид нар энийг шийдчихэж Улаанбаатар хот орчин үеийн одоо стандарт нийцсэн хот руугаа төгөх ёстой байгаа. Шин суурьшлийн хувьд бол бас яг манай энэ өсчсөн хөгжлийн форумын үеэр бас нэг ярих хэсэг байгаа мэтэй. Улаанбаатар хот бол өөрө Монгол улсын 0.3 газар нутгийн 0.3 хувьд л байгаа. Тэгэхээр бид нар яалтчгүй төвлөрөл юм үүссэн байгаа тохиолдолд одоо шин суурьшлийн бүшийг яаж тэлэх үү? Бусад аймагуудтайгаа яаж хамтарч ажиллах үү? Түүний хүрээнд одоо дагуул хотын эргцүүлэн байдлын тухай хуулийг бас боловсруулж байна. Энэ хүрээндээ за шин нисэх өгшөлтийн хөндий 100 мод хавцаа яаж одоо шинээр суурьшлийн бүс бий болгож тэнд бас хотын шинэ концепцийг бий болох уу гэдэг энэ асуудлыг хөндөж бас ярихаар байгаа. Маргаашийн форумын бас нэг гол сэдвийн нэг нь байгаа. Үндэслэлийн ерөнхий төлөвлөгөө 2013 онд батлагдсан тодтголоор бол бүх одоо бүрчилүүдийг тогтооцсон байж байгаа. Энэ чинь нөгөө улсын хурлаараа хууль болоод батлагдсан учраас одоо энэ нөгөө үйлдвэрлэлийн бүс нийлэл, суурьшлийн бүс нийлэл, аялал жуулчлалын бүс нийлэл гэдэг бүсэрийг ялгагдсан байж байгаа. Тэгэхээр хот төлөвлөлт хот байгуулалтын хувьд аваад үзэхээр одоо бид нар энэ өөрчлөлтүүдийг 2040-ийн хөгжлийн тодтгол дээр л оруулах зүгээс өөр аргагүй болчихчих. Тэгжээж энэ асуудлыг шийдвэл нь хоёрдугаарт 2013 батлагдсан энэ хөгжлийн их хурлаар батлагдсан хуулийн дээрээ 6 дэд төвтэй 6 дэд төвийнхөө хүрээнд хийсэн хөрөнгө оруулалтаа бид нар аим оруулж ийж хүний эзэн зээл авцсан. Зээлийнхээ ашиглалтыг бид нар сайжруулах хэрэгтэй. Энэ дээрээ тулгуурлаж хангамжийнхаа хүрээнд орлон сууцаа их барьлах нь бидний зүг. Мэдээж энэ хөгжлийн бодлого дээр нөгөө дагуул хаяа хот гэсэн асуудлууд байгаа. Энэ дандаа нөгөө дагаад нөгөө тээвэр логистик нөгөө нийтийн тээврийн асуудал дахиад нөгөө идэх багтаамжтай тээврийн асуудал ч юм уу олон асуудлууд дагуулд. Тэгэхээр бидний явж ирсэн зам бол энэ тийм сэгчлэх биш. Нэг талаас нь хөөж бодлого зүг гаргахгүй бол хуучин бид нар дахин төлөлтөө хүрээнд 13 онд эхэлжсэн 24 байшин 75 хэрэгжүүлсэн талбар гаргаад одоогийн байдлаар 200 тэрбум зарцуулсан сууж байгаа. Тэгэхээр бид нар одоогийн хөрөнгө оруулалтынхаа шийдлийг
яг энэ дэд түвшний зээл авцын дэд түвшний эхний ээлжинд амь оруулаад за энийг харин түрүүн говсайхан дарга ягдаг яг энэ хотын стандартын дагуу яг л тэр төрийн байх үйлчлэгээ сургууль цэцэрлэг бүх зүйлтэй тэгээд энэ дараагийн ярьдаг хамгийн том асуудал энэ одоо гэр оролцоо 220 мянган өрх байна 220 мянган жорлон байна энэ асуу том хүрсний бохирд бий болж байна бид нар өнөөдөр нүдэнд харагдаж байгаа агарын бохирдлал харж байгаа болохгүй шүү газар дорого тэр хүрсний бохирдл ямар аюул жаргал үүсүүлж байгааг мэдэхгүй байна шүү баг одоо үндэн ус руу орж ирж байгаа аюул цаг хэлж тэгэхээр ер нь бол бодлого бас нэг төвлөрч явахгүй бол бид нар өсчихж яваад байгаа хөрөнгө оруулалтаа тарамдаад байна бас яг тийм хандлага байгаад байна. Тэгэхээр таасаа бас дурдлагын хөрлөө энэ дэр бас нэмж юм дараач гэсэн бас хэлэх байх гэж бодож байна. Бас ганхуй дараач гэсэн бас хэлэх байх. Энэ стандарт гэдэг зүйл одоо бидний нөгөө нь буулгах гээд байгаа гэж хэлж болно нэгсэн до гэр хорооллыг хэрэгжих боломж нь хэр байгаа. Саний нөгөө бохирдлуудын чинь нөлөө өөрөөр хэлбэл тэр стандартыг бариулж чадах уу гэдэг асуулт байна. За энэ яг уу стандартыг бид нар одоо хотын төвийг харахаар ер нь нөгөө стандарт гэдэг юм чи хэрэгждэггүй гэдгийг маш том илрэл болчиход байгаа. Тэгэхээр бидний одоо яг энэ шинэ бүтээн байгуулалт буюу сэлб баян хошуудын төв дээрээ төвлөрч хийж байгаа бүтээн байгуулалтаа яг энэ стандартыг нь дагсан орчин үеийн одоо ийм л шинэ Улаанбаатарын дүү төрхийг илэрхийлэх нэг шинжилгээ байсан. Яг үнэ. Тийм. Тэгэхээр яг мэдээж бид нар хөрсний бохирдол тэр асуудлуудаа газар чөлөөлтийн дараа тэрийг бол энгийн бохирдлыг бол цэвэрлэнэ. Ингээд бол суур ажиллах хин. Стандарт юун дээр илүү яригдах вэ гэхээр хот зохион, хотын төлөвлөлт төр зохион байгуулалт дээр яригдана. Тэгээ өмнө нь хийж ирсэн алдаануудаа одоо давтахгүй үднэс ямартай ч бид нар нийгмийн одоо суур хүрт хэмжийн асуудлууд боёо, сургууль цэцэрлэг, худалдаа үйлчлэгээ бүхэл төлөв үйлчлэгээнүүд нь байя энэ дээр. Энд дээр нэгдсэн төлөвлөлттэй бай. Зөвхөн орон сууц гээд орон сууц яагаад тэндээ гэр хорооллолд амьдарч байгаа хүмүүсээ оруулах бол энэ өөрөө нийгмийн бодлого биш те. Тэгэхээр яг энэ хүн амд нь таарсан сургууль цэцэрлэгийн хүртээмж нь бай. Имлэгийн одоо байгууллага нь тэндээ бай. Бусад одоо үйлчлэгээнүүд нь тэндээ бай. Дээр нь нөгөө түрүү анхууд арга хэлсэн зөвхөн бид нар 158 га газрынхаа 60% нь барилгачлалт явуулна гэж байгаа. Барилга. 40% нь нийтийн хэлбэр газар ногоон байгуул. 60 40 гэдэг хөлбөр маань үнэн чинь. Тэр стандартыг бол яг бай. Тэгээ одоо бид нар нөгөө олон улсад 2020 оноос хойш нь Парис хотоос юу нэхэлтэй л дээ 15 минутын концепт хот гэдэг концепц яваад байдаг. Тэр энийг бид нар одоо нийслэл хотынхаа яг энэ төв буюу баг тойруу их тойруу газар зохион байгуулалт буруу болсон газараа хийхэд маш хэцүү байгаа даа. Энэ дээр бол маш их хөрөнгө гарна. А энийг бидний хэрэгжүүлэх одоо эхлэлцэг буюу анхных нь юм бол энэ сэлб баян хошуудын төвийн зохион байгуулалт. Тэгэхээр иргэн өөрөө гараад 15-25 минутанд тэр бүх үйлчлэгээ авдаг. Ийм л одоо стандарттай хотын төлөвлөлтийг бол яг эндээс эхлүүлэх гэсэн зорилттой. Улаанбаатар хотын хэмжээнд одоо яг өнөөдрийн байдлаар батлагдсан хэрэгжээд явж байгаа хэрэгжихэд бэлэн болсон байгаа 200 мянган орчим одоо орон сууцны төсөл байна. Энэ одоо амны 200 мянга орчим өндөр болон дунд амны орон сууцны төслүүд байна. Тэгэхээр бид нар өнгөрсөн хугацаанд гарсан алдаагаа цаашдаа энэ төслүүд дээр давтахгүй байя. Жишг байдлаар хийж эхэлье гэдэг дээр энэ 6 дэд түвийнхаа хүрээнд энэ ажлуудаа зохион байгуулалт явуулж байгаа. За энэний хамгийн ихний одоо хэлж байгаа баяр сэлб маань дэд үтсийн ажил нь дууссан. Энд дээр бид нар төлөлтийн ажлууд маань эхэлсэн явж байна. Энд дээр олон улсын зөвлөх үйлчлэгээний багуудтай хамтраад олон улсын яг стандартад нийцсэн төлөлтүүдийг хийгээд орон сууцны одоо төсөмж төр ногоон байгууламж одоо нөгөө иргэдэд хүрэх нийгмийн үйлчилгээ бүх юм яг энэ стандарттаа нийцүүлж төлөлтөө хийгээд хэрэгжүүлээ явчих. За нийслэлийн хэмжээнд яг одоо өнөөдрийн байдлаар нэг 35 мянган орчим орон сууцны төсөл хэрэгжсэн эхлэлцээ явж байна. Энд дээр бид нар энэ стандартуудынхаа шаардлагуудыг хангаад 25 он гэхэд 35 мянган айлын орон сууцны төсөл маань одоо сэлб баян хошуун дээр 20 мянга гэж байгаа. Дахиад бусад байршлууд дээр 15 мянга орчим орон сууцны төсөл байна. Тэгэхээр энэ эхний ээлжинд орох 35 мянган айлын орон сууцны төсөл дээр бид нэр яг энэ олон улсын жишгт нийц стандартаар нь барьж ашиглалтанд оруулаад төслүүдэд үлдсэн 200 мянган төсөл яг энэ жишгээр нь цааш нь явуулна гэсэн үг. За тэгэхээр мэдээж дараа нь одоо энэ орон сууцны төслүүд хэнийг оруулах вэ? Яаж оруулах вэ гэдэг асуудал дагаад үүс. Тэгэхээр бид нэр энэ дээр бас одоо хайж болохгүй хэсгүүд байна шүү дээ. Нийгмийн зорилт төлөвлөгөө хэсэг гэдэг нь одоо ахмад насны гэдэг юм уу, хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс гэдэг юм уу, залуу гэр бүл гэдэг юм уу, төрийн албаа агч нар гэдэг юм уу, баг орлоготой иргэд үндсэндээ. Одоо орлогын хувьд одоо баг болон дунд орлоготой иргэд дээрээс нь бас яг амьны орны сусны төслүүдийг жишгээр гэхээр одоо бас боломжийн орлоготой иргэд ч гэсэн тийм орлогоор бид нэр хольж оруулах юм. 35 мянган орны сусны тэгэхгүй болохоор дан баг орлоготой иргэдэд нэг газар нь төвлөрүүлж болохгүй. Тэгэхээр энд нь орлогын хувьд нь хольж оруулах гэсэн тэгш бус байл бас бий болчих юм байна тийм үү? Тэгээд дагаад тэнд нь бүх төрлийн үйлчлэгээ одоо ажлын байрыг
зэрэг хамтдан төвлөрүүлээд тэр байгаа орчноосоо хүн хотын төв рүү явахгүйгээр тэндээ ажиллаж амьдрах орчин нөхцөлийг бүрдүүлнэ гэсэн. За тэгэхээр зөвхөн төрийн албан агш нар дээрээс аваад тэгэхээр одоо нийслэлийн хэмжээнд зөвхөн ерөнхий олон төрлийн сургуулийн багш 17,000 орчим багш байна. За сүүбийн буюу сургуулиас өмнөх цэцэрлэгийн багш нар ихэд нэг 5,000 орчим багш нар байна. Тэгэхээр энэ одоо зорилт бүлгүүд рүү чиглэсэн бас бидний бодлогыг гаргах хэрэгтэй. За 17,000 орчим сургуулийн багш нараас өнөөдрийн байдлаар нэг 5,000 орчим нь одоо орон сууцнд юм уу зээлтэй ч юм уу нэг өөрийн ямар нэгэн байдлаар орон сууцнд амьдарч байна гэж байна. Тэр үлдсэн 10,000 багшийг бид нар бас энэ орон сууцны хэрэгцээ шаардлагаа хангах хэрэгтэй. Тэгэхээр энийг дагаад бид нар энэ нийгмийн зорилт бүлгүүд рүү чиглэсэн одоо төрөөслөд өмчлөх төрөөсийн орон сууцны хөтөлбөрүүдийг дагаж бид нар уйлдуулж явуулж байна. Стандартын хувьд одоо өнгөрсөн хугацаанд мөрдөөг нэг шалтгаан бол бас нөгөө энэ төлөвлөлт алдагддаг. Эхнээс багтлсан юм томоохон одоо талбар хамарсан байдлаар нэгцэн төлөвлөлт хийдгүү. Ингээд жижиг жижиг байшин байшингаар нь төлөвлөлдөг. Одоо бид чинь нэг хэсэг хүний ирэх яриад аж ахуй нэгжүүд хүний хоо газруудыг нэг нэгээр нь хөдөлж аваад тэгээ өөр хаан хөдөлж авсан газар дээрээ өөр үсэн юм а барих хэрэгтэй гэдээ ингээд явчихлаэр хоорондоо хамааралгүй тийм төлөвлөлттэй хороолох хотгнууд олноор бий болж байна. Тэнд хувийн аж ахуй нэгжүүд сургууль цэцэрлэг төлөвлөх тийм ашигын хувьд одоо байхгүй учраас дандаа орон сууц төлөвлөж байна. Зам гарц төлөвлөхгүй байна. Ингээд худалдаад явчихдаг. Ингээд нөгөө натур ороод одоо скватер дүүргийн 7-р ороод гэхэл одоо цаашлаад яармах ороод одоо бас нэг тийм байдал руу орж байна. Ингээд бидэд энэ өмнө хийгдсэн энэ алдаа одоо нэгдсэн байдлаар томоохон одоо 150 хэдэн гаар 160 хэдэн гаар нэгдсэн байдлаар төлөвлөё. Тэгээд яг энэ төлөвлөлтөд алдахгүй байх одоо тэр хяналтыг нь гүйцэтгэж чадна хүмүүс давхар нийслэлөөр тавьж явъя гэдэг. Энд ингэжэж бид нар жишиг байдлаар хорооллох хотгоныг одоо цаашдаа ер нь ингэж иймэрхүү байдлаар төлөвлөлтөд явах хэрэгтэй гэдэг ийм байдал гарч. Тэгэхгүй бол одоо Монгол улсад мөрдөх бол маш их стандарт байна. Яг хэрэгжилтийн шатанд энэ стандартын дагуу явдггүй, стандарт алдагддаг, дүрм журм зөрчдөг энэ байдал байгаа учраас бидэд одоо ингээд стандартанд санаа зовоод сууж байна. Өөрөөр хэлбэл сэлбэдэд төвдж гэдэг юм уу, баян шүдэд төвд барилгажуулах хэрэг хийх гэж байгаа аж ахуй нэгж хувийн хөвшил байвал тухайн төлөвлөлтийн дагуу стандартыг л барьж оролцох үүрэг хүлээнэ. Төлөвлөлтийн дагуу барих дээр нь чи яаж явсан гэхээр яг санаа зүйл байсан, хэрэгжилтэн дээр алдаа гарсан. Тэрний юу гэхээр гурвын гэрээ байгаад төлөвш төр нөгөө хувийн компани эргөө эргөө уулзчихэд өөрөө хойш болчихчих. Төр зөвхөн байршлын зааж өгч. Зөв байршлын зааж өгч. Тэгүн гол нөгөө орж исэн хувийн компаниуд маань нөгөө ашигөө бодоод маш олон хурдан байшин барих гэдгээр нөгөө эргэдэгэ чохроодөг тэгээд нөгөө төлөлтөө ч мөрддөг. Ер нь бол хөгжлийн бодлогын төлөлтийн хуулиараас тэр тэрийг дагсан хэрэгжилтийн эргээ төлөлгөө, хэрэгжилтийн эргээ төлөлгөөндөө үндэслэлсэн байлгалцлын төслөө одоо хотоогт хөгжлийн газар батлуулж байгаа шүү дээ. Харамсалтай нь тэр нөгөө батлуулсан төлөлтөө баримтлагдгүй учраас энэ олон замбрааггүй одоо нэгтэрсэл ер нь бол хот төлөлтийн хувьд орон зайн төлөлт хамгийн чухал. Орон зайн төлөлт дотроо нөгөө нэгтэрслэ хаана илүү авах уу, хаана бага авах уу, нөгөө ногоон байгууламжийн хаана авах уу, сургууль цэцэрлэг нь хаана авах уу, орц гарц яах уу, орц гарцны яах уу гэдэг бүх асуудлыг тэгээд нийтийн төвийн үйлчлэгээр хаана очих уу гэдэг. Ерөөсөөр 15-20 минутын үйлчлэгээ гэдэг чинь одоо гэр хороол 1-2 км явж ийж тэр хатуусан зүйл. Заавал тийм байгаа. Тэр учраас тэрийг л бид нар багасгах гэж л энэ стандарттай төлөлтийн төр өөрөө энийгэ хямдаг механизм бий болгохгүй бол хувийн хөвшил бусдад орхихоор энэ мөрдөгдөхгүй байна л гэдэг энэ гол санаа яваад. Тэгээ энэ ярьж байгаа зүйл бол богино хугацаанд хэрэгжээд үр дүнгөө бүл хотын иргэдэд бол маш сайн мэдээж хэрэг. А одоо тэгвэл нүүрлэлцэн байгаа энэ зовлонтой зарим нөхцөл байдал өнөөдрийн яг энэ Улаанбаатарын орон сууцны хорооллын дундах замбараагүй байдлууд дээр ер нь бид одоо ямар алхмуудыг хийж явах юм бэ? Бид нээр бас нэг одоо хийж байгаа ажлаас бас дуртах зүйл баг. Яагаад тэгэхээр бид нар нэг гэр хорооллыг барилгажуулах тэнцээ ингээд тодорхой хэмжээний стандартыг мөрдүүлнэ. Тэгээ энэ ч байгаа хэсгээ одоо яг төвдөрсөн байгаа хэсгээ энэ чигээр нь одоо хаях юм уу гэдэг асуулт бас аваад байгаа хөөх. За минийг бол бид нар нөгөө төрөний хэлсэн олон жилийн процессын дунд те төлөвлөлт газар зохион байгуулалт нэгэд шат шатандаа ингээ асуудал байсан болохоор одоо юм нөхцөл байдалтайгаа. Тэгэхээр энийг бол бид нар бас
нэг одоо эрмхийн дорч юм уу засахд бол хэцүү. Гэхдээ боломжит байдлаасаа энийгээ засаад явъя гэдэг засаг даргын маань ч гэсэн бодлого гараад эхнээс нь хэрэгжүүлж байгаа. Түүний нэг илэр нь бол нөгөө ингээд цементэн ширэнг болгоод ямар нэгэн суур одоо үйлчлэгээ байхгүй баригдсан хорооллуудад газар чөлөөлт болон за зөвшөлтийн үндсэндээр газрыг аваад нөгөө сургууль цэцэрлэгийг нь бид нар үе шаттайгаар барьхаар ингээд энэ жил бол сая төсвийн тодтоглоор энэ асуудлыг бас шийдээд 7 газар бол сургууль цэцэрлэг барих газар нэж байгаа. Тэгэхээр нөгөө иргэдийн хувьд бол байшин орон сууц ингээд баригдаад байдаг. Тэгтэл ойрхон хүүхдэд өгчих сургууль байхгүй тийм. За энийг нь бид нар бол энэ төлөвлөлтөд алдаа гарсан газрууд дээр боломжит хувилбараар нь бид нар сургууль цэцэрлэгийг нь бариа явуу гэж байгаа. За орц гарцны асуудал байна. Тэгэл бид нар нэг гал гарлаа, эсвэл төргийн төсөлмж гарлаа орж гарах болохгүй нэ. Тэрийг ч гэсэн бид одоо яг орон зайн төлөвлөлт гэж сая авирмид дараа хэллээ. Энийгээг бид нар бодоод замын төвчрлийн асуудал байна. Энийгээ яаж холбох уу гэдгийг бас одоо бүгэлд нь нэг харах цаг болсон. Өмнө нь яадаг вэ гэсэн гэхээр за орон сууцных нь ингээд төлөвлөлтийг нь хот байгуулалтын газраас гарчдаг. Зам руу орох нөгөө замтай холбогдох хэсгийг нь өөр газар зөвшөөрлийг нөгөөлтдөг. Замын бас түүхтэй. Түүхтэй. Хоорондоо уялдахгүй байдаг учраас нөгөө орц гарцны хэсэг нь төлөвлөлтөөсөө өөр байдаг ч юм уу тийм. Ингээд шийдэгдэж ирсэн болохоор ийм замраагүй байдалд орчод байгаа. Тэгэхээр энийг бол одоо тэгээд үе шаттайгаар мэдээж засах асуудлууд байна. За мөн одоо нөгөө стандарт дагаж баригдаагүй газруудад бол бас сая хуулиар бид нар тодорхой хэмжээний нэмэлт татврын асуудлыг бас ярих энэ хэцүү орчинд бүрдсэн. Жухам энийгээ бид нар одоо төлөвлөлт хийгээд гүйцэтгэл дээр нь хэн байсан тэндээс нь илүү аваад энүүгээрээ энэ хотынхон төлөвлөлтийн асуудлуудыг бас шийдэх мөнгөн одоо хөрөнгөний сангийг бас үүсгэх ийм нэг хэцүү орчин бүрдсэн байна. Шинэ хотын дараа бас Нямбатар бас энэ одоо өмнө хийгдсэн алдаа одоо нэг одоо засгийн тулд бас нэг машин шийдэмгийн арга хэмжээнүүдийг бас авч ирсэн л дээ. Сайн хэлсэн гэдэг хувийн аж ахуйн нэгжүүдийн хорол хотгондууд одоо нөхөх олонтойгоо газрыг нь зориултыг нь сургууль цэцэрлэг болох одоо шийдлүүл энэ урт цагааныг тэг нийт эзэмшлийн талбай болгох гэдэг иймэрхүү ийм шийдрүүдийг бас авч ирсэн. Дээрээс нь Улаанбаатар хотын хөгжлийн төлөвлөгөөг яралтай Улаанбаатар хотын хөгжлийн 2040 гэсэн ийм төлөвлөгөөг бас яралтай усыг хурлаар оруулж батлуусны дараагаар энэ одоо Улаанбаатар хотод одоо яг баригдагч байгаа барилгуудын төлөвлөлтөн дээр бас эргэж гарах нь зүйтэй байна гэдэг. Яг одоогийн байдлаар энэ ашиглалтын шаардлагагүй орон сууцнуудыг шинчлэн барилгажуулах, гэр оролыг дахин төлөвлөж барилгажуулах төслүүд мөн одоо шинээр баригдах барилгуудыг одоо бас энэ Улаанбаатар хотын хөгжлийн ерөнхийлөлт 2040 батлагдтал одоо төр хугацаагаар зогсоодсон байгаа гэдэг. Яг тэгэхээр тэр төлөвлөгөөн дээр бид нэр тухайн байршил дээр яг юу төлөвлөж баталж байгаа вэ гэдэг дээрээ бас хяналт тавьж явахгүй бол яг энэ маягаараа ингээд алдаагаа давтаад яваад байвал араас нь хөөж явахд бас маш хүндрэлтэй нөхцөл байдалтай байгаад байна. Тэр нэг та басаа ирлээ шүү дээ. Зарим нэг одоо бүсийн татрын асуудал ярьж байна гэж. Жишээлбэл өөрөөр хэлбэл энэ бол нийслэлийн хаалт дур бүгдийн сайн мэдээ бол зайсан төлөв орчмын газрыг бол бүгд бол яриад удаж байгаа. Энэ бүснөд тогтвол тодорхой хэмжээний өндөр татвартай байх ёстой гэдэг асуудал хүртэл ярьж байна. Тэгээ одоо энэ татвар авах хэрэгцээ орчин бүрэн бүрддэг гэж ойлгож байгаа юм. Тэр сүржтийн бүсийн иргэд татвар нь өндөр байх уу? Нөхөн төлөх үү гэдэг нэг асуулт. Хоёр дахь нь болохоор за нөгөө шин баригдах хорол маань очисон иргэд магадгүй л явуулж байгаа ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүд маань за ингэ тодорхой хэмжээний юу гэдэг бусад хэлбэрийн хөнгөлтийг ганц нөгөө нэг одоо татвараа төлөөд явахасаа гадна юм боломжит хувилбар хөнгөлтүүд байгаа юм гэдэг. За татврын хувьд бол нийслэл Улаанбаатар хотын иргэцэн байдлын тухай хууль гээд 21 онд батлагдсан хуулиар нийслэлд бол бас татврын бодлого гаргах одоо өрийн нэг бүрийн эрхийг нөхсөн. За яг одоо бид нар хууль хэрэгжээд бас төдийлөн 2-3 жил болж байгаа болохоор татврын бодлогыг бас гаргаж яаж цаашдаа Улаанбаатар хот өөрийн иргэцэн эдийн засгийн чадамжийг сайжруулах гэдэг дээр нэлээд анхаарч байгаа. Тэрний нэг одоо юу нь тасаа хэллээ. Зайсангийн асуудал тийм. Зайсангийн хэсэг газар бол байгаль орчин аль жуулчны яамны харьяа нөгөө дархан цаасан тусгай хамгаалалттай газар гэдэг утгаараа нийслэлийн харьяанд байдаггүй. Энийг бол бид нар одоо нэгэн суурьшлийн бүс болцсон бүгд хаус хороол өдийг өндөр сайхан одоо байшингууд бариад өндөр үнэтэй байж байгаа тул ороод амьдарч байгаа хүнд энэ дээр нийслэл өөрөө бас татврын бодлого хэрэгжүүлээд энэ дээр нь хөрөнгийн үнэлгээ гол нөгөө газраас гадна хөрөнгийн үнэлгээ маань өөрөө өндөр байх ёстой шүү дээ. Тэр хөрөнгийн нөгөө татврыг нь авах эрхцүү орчин болов байгаа. Тэр энэ дээр бол бид нараас бодлого хэмжээнд алхмууд аваад явж байгаа асуудал байгаа. Шинэ төлөвлөлтийн хувьд бол бас сая энэ нийслэл Улаанбаатар хотын авцамыг түгжрэлийг бууруулах, орон сууцлах хууль дээр энэ бүтээн байгуулалтад зориулсан
одоо хөрөнгө санхүүжил босхоор бол бонд одоо Улаанбаатар хот энэ бүтээн байгуулалтыг хийх гээд олон улсын бонд гарах гэдэг чинь за дотоодын болон олон улсын бонд гаргасан тохиолдолд энд нөгөө хүүгийн татвар бол авдаг байсныг тэрийг бол болиулсан байгаа. За мөн тусан гүйцэтгэгчдийн гайлын татвартай бол тодорхой хэмжээний хөнгөлт өгсөн байгаа. Энэ төрөний хилдгээр нөгөө хамгийн бид нар мэдээж дид бүтэц орон сууцчлах гэдэг буюу тодорхой хэмжээгээр нөгөө бизнесийн эн чинь үйл ажиллагаа биш нийгмийн шанартай юм байгаа. Тэгэхээр аль болох зардлаа бууруулж бага зардалтайгаар энэ бүтээн байгуулалтыг хий гэж бодож байгаа. За ер нь цаашдаа бол татрын бодлогыг хотоос өөрийн гэсэн энэ нөгөө эдийн засгийн чадамж төвчлэл дээр бүгдсэн татрын бодлогыг өөрө ухаалаг татрын бодлого явуулах хэрэгтэй гэж харж байгаа. Тэгээ ингээ харахаар ийм юм байлээ. Төвчлэл дээр ингээ харахаар ер нь бол машин хэрглэж байгаа. Бензин хэрглэдэг хүмүүс л одоо замыг ашиглаж байгаа тийм үү? Зам ашиглаж гин гэдэг чинь өөрө бензин хэрглэж байгаа л хүмүүс. Тэгтэл бензиний үнэн манай Улаанбаатар хотод одоо хөдөө орон нутгад байдгаас хямдхан байдаг байхгүй юу? Тэгдэг. Тэгэхээр чинь энэ нөгөө хотод бензин баг хэрэглээд зам дээр замыг их ашиглаад байгаа. А тэгтэл замын нөгөө нэг төлбөрийг нь болохоор хин үржин гэхээр нийт Улаанбаатар хотын иргэдийн төсөн татраас байхгүй юу? Тэгэхээр явандаа ер нь бол бензин их хэрглэж байгаа хүн нь замын арчилгаад шаардлагатай энэ нөгөө татврын мөнгөндөө илүү төвлөрүүлдэг байх ч юм уу тий. За эсвэл нөгөө син такс гэж байдаг нөгөө нүглийн татвар буюу арх тамхинаас ордог татвар бол мэдээж одоо нийгмийн шин чанар одоо юу гэдгийг асуудлууд бас шидэг. Гэтэ эндээс төвлөрж байгаа орлогыг зөвхөн эрүүл мэндч ч юм уу тий боловсрал байна гэдэг юм уу ийм бодлогуудыг бас хэрэгжүүлэх орон зай бол байгаа. Энэ бол бас цааш цааш та яригдах сэдвийн нэг болов гэж бодож байна. За баярлалаа. Тэгэхээр та бидний маань бас ярилцсан цаг бас энэ хүрээд өндөрлж байгаа юм байна. Тэгэхээр та бүхэн бас хийх гэж байгаа ажлуудтай холбоотой ялангуяа Улаанбаатар тийм орон сууцуулах бодлоготой холбоотой мэдээлэл өгсөн танд маш баярлалаа. Үзэгчдээ нийсэд хэлцүүлэн маань энэ хүрээд өндөрлж байгаа. Дараагийн дугаараараа ирэх шинэ мэдээлэлтэйг болж байна.